старт рекординг дарчлаа. Өмнө ингээд шалт нэми бичлэг болгож авахтаа эхний идэ ингээд хүлээж өнгөрөөдөг юм бол одоо ингээд шууд рекординг дарцсан эхлэхэд бэлэн болсон байна. За бүгдэн оройн төргий 2020 оныг бид бүхэн үдээд 7 дэлхийн аваргын талаар би өөрөө сонгоод та бүхэндээ тайлбарлаж ярихаар шийдсэн. Ингээд би 5 дэлхийн аваргыг өмнөх хичээлээр Fisher, Botvinnik, Steinitz, Gary Kasparov, за тэгээд Тигран Петерсены талаар ярьсан. Өнөөдөр би та бүхэндээ дэлхийн аваргын тэтгэмийг 1 жилийн хугацаатай одоо эзэлсэн, зүүсэн гэх юм уу те. Михаил Тайлин талаар та бүхэндээ ярьж өгөх гэж байна. За тэгээд маргааш бол би та хамгийн сүүлийн өдөр өнөөд цагийн, одоо цагийн дэлхийн аварг Норвеги улсын тамирчин Магнус Карлсон те одоо бол мэдгүй хүн болгон байхгүй супер явж байгаа тэр тамирчны талаар, дэлхийн аваргын талаар би маргааш сайхан та бүхэндээ яриад ингээд хэдүүлээ 2020 оныг нийтдээ 40 гаруй жигжүүгийн видео хичээл, за бараг л 50 орчим төгсөн, гэхдээ хадгалаастай үлдсэн 40 хичээл, за тэгээд хамгийн сүүлийн 7 хичээлийг л ялангуяа онцлог болгоод дэлхийн аваргын талаар хичээл болгож өндөрлж байна. Тэгэхэд 20 он бол их одоо шинжлэлтэй жил байла тий. Миний хувьд одоо YouTube бичлэгүүдэд оруулаад, жигжүүд бас бичлэгүүдэд оруулаад, тэгээ олон нийтэд бас тий үнгүү шатрын хичээл, үнгүү шатрын тэр гол үндэс нь ойлголт тий, гараа дунд уу төгсгөл байна уу, стратеги тактик байна уу, шатрын мөн чанар, шийдвэр гаргалтууд байна уу тий. Ингээд чадах хэмжээгээрээ би та бүхэнд бол өгсөн гэж бол бодож юм. Тэгээд олон ч хүмүүст бас бичлэгүүд маань ерөнхийдөө бол хэрэг болж тий, олон хүмүүсийн бас харах өнцөг, бодох сэтгэлгээ, төвшинг нь бол ахиулсан гэж бол одоо бодож байна. Ингээд өнөөдрийн хичээл рүүгээ ороход, за манай Михаил Тайлийн хувьд бол тухайн үед бол зөвлөлт холбоод улс гэж байдаг гэсэн. Тэгээд зөвлөлт холбоод улс ерөнхийдөө бол Лайт улсын иргэн. За тэгээд Рига хотод бол төрсэн. Ээж аавынхын хувьд бол ер нь мөн адил одоо Гари Каспаровын аав. Гари Каспаров бол аав талаараа еврей хүн байсан бол, за манай үний ээж аав ер нь хоёулаа еврей хүн бол байсан. Ер нь одоо еврей гаргалтай тухайн үед бол тэг зөвлөлт холбоот улс одоо тэр шатрыг бол атгадаг байсан. Одоо энэ 1900 гараад тэг 1900 он гараад 22 оноос, за тэгээд Каспаров, Карпов, Каспаров хүртэл тийм үнгээд дан орсууд бол шатрын ноён оргилд бол сууж исэн. За тэр дундаа бол еврейчүүд зөвлөлт холбоот улс гэж явж байгаа гэсэн үндсэн уг гарвал нь еврей хүмүүс их одоо шатрын ноён оргилд сууж тэг тоглож байсан гэдгийг бол бас та бүхэндээ хэлье. За ингээд Тайлийн хувьд хамгийн залуу, тухайн үедээ хамгийн залуу 24 настай да 1960 онд те Ботвинникийг хожиж бол дэлхийн аварга болсон. За Ботвинникийг бол би та бүхэндээ ярьсан байгаа шүү дээ. Эхлээ Ботвинник дэлхийн аварга одоо 6 дахь дэлхийн аварга болоо. Тэгээд 7-д дунд нь алдсан дэлхийн аваргыг Смислоу одоо Спаски хоёрыг андуураад байна. Алд 1 жилийн хугацаанд алдаа буцаж дэлхийн аваргаа эзэмшээд, за тэгээд Тайлд дахиж 1 жилийн хугацаанд 1960 онд алдчих байгаа хэрэг. Тэгээд 61 онд буцаж те дэлхийн аваргыг Ботвинник дахиж авсан. Тэгээд 1 жилийн хугацаанд алдсан одоо тэрхүү тоглолтоос нь би бол тайлбарлая гэж бодож байна. Ер нь бол би Тайлийн талаар 4 үргийг бэлдсэн. Гэхдээ бид бүхэн бол бараг л одоо 2 үргийг үзэж ярилцаж тайлбарлаж амжих байх. Ингээд Тайлийн хувьд бас нэг хочтой байсан те. The magician from Riga гэж Ригагаас ирсэн илвчин. Яагаад илвчин гэдэг нэрийг бол би та бүхэнд хэлэхэд, шатрын дунд үе гэдэг бол дахин давтагдчихгүй тэр одоо зүйлс байдаг. Тэгэхээр тэр дунд үе дээр өөрийн гэсэн тий шийдвэр гаргалтыг гаргаж, өөрийн гэсэн хүчтэй цохилтуудыг их хийж өгдөг байснараа онцлог. Хүний одоо итгэхэрэггүй, хүний олж таньхаарэггүй тэрхүү шийд одоо тактикийн хурц шийдвэр гаргалтуудыг бол гаргаж өгдөг байсан. За үүнээс улбаалаад ярихад бол тоглолтын стилийг ярихад хамгийн одоо хурц те тэр динамик төрлийн байрлал, эн тэндээ тесрэлттэй яах гэдэг нь ойлгомжгүй байрлал маш их тоглолдог байсан. Дээрэс нь маш их юмыг шийддэг байсан. Бод шийднэ гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр олон төрлийн комбинац хийхийг хэлээд байгаа юм. Бод морийг шидэх, тэргийг шидэх те тгээ хожих тэр үндсэн санааг бол хэлдэг. Тэр төрлийн тоглолтыг бол маш их хийдэг байсан. За би та бүхэн зориулаад
энийг харуулъя. Шатрын комбинац гэж юу вэ гэж. Тэгэхээр тодорхойлтыг бол яг би өөрийнхөөрөө тодорхой гаргаад бичсэн байгаа. Метрал илүү болох эсвэл мат хийх одоо зэрэг ямар нэгэн ирээдүйд би давуу талыг авах зорилгын хүрээнд одоо өөрөөсөө олон талт золиос гэдэг юм. Олон талт, олон талттай ямар нэгэн золиосыг гаргах. Бодоо өгөх, тэргээ өгөхөд 5-6 нүдлийн дараа бэр сожигч гэдэг юм уу. Эдгээр бүх нүдлийн нийлбэрийг шатрын комбинац гэж нэрлэдэг юм аа. А буюу богино хугацаатай тактикийн шийдвэр гаргалт. Товч тодорхойлт бол тактикийн шийдвэр гаргалтыг хэлээд байгаа. Богино хугацаатай тийм. За энэ бол одоо та бүхэндээ бэлдсэн би бол харуулахыг хүссэн тодорхойлт бол байна. Ерөнхийдөө бол миний Instagram болоо Facebook хуудаснуудад бол ингээд үнгүй явж идэг юм зөвлөмж байгаа. Тэгээд түүх комбинацыг яаж хийх ёстой юм гэсэн зөвлөмжүүдийг ард ардаас нь би бол ярьнаа. За тэгээд ер нь бол энэ доотлын сэдвийн өрөөнд ярих юм. Хамгийн сайн тактик бол стратегийг умартахгүй байх явдал юм аа гэж. За нөгөө талаар одоо тайлын өөрийнх нь гаргаж байгаа шийдвэр гаргалтуудад хүртэл энэ орж ирнэ. За тэгээд нөгөө талаар тактикийн чадварыг хэрхэн ахиулах талаар би зөвлөмжийг бол яалтчгүй тайлтай холбож та бүхэндээ бол үгий гэж утсан юм. Ер нь дэлхийн одоо Фишерч хэлжсэн те тайл бол тайлын тэр шийдвэр гаргалтууд бол үнэхэрийн одоо галзуу те тэгсэн мөртлөө тэр нь үнэлэлтэй шийдвэр гаргалтууд бол байдаг байсан. Тэгээд ер нь энтэй холбоотой нэг одоо тайлын өөрөх нь хэлжсэн үгийг би та бүхэнд хэлэх үү. Тайл ингэж хэлжсэн аа. Ер нь шатрын төрөлд хоёр төрлийн золиос байдаг гэж байгаа юм. Тэгээд хоёр төрлийн sacrifice байна. А нэг нь юу вэ гэхээр одоо золиослоо дэм илүү болох ашигын төлөө хийж байгаа золиос, бусад хүмүүсийн хийдэг золиос байдаг. А нөгөө төрлийн золиос нь бол миний золиос юм а гэж те. Амар ийм өөртөө ихтэй, эго өндөртэй ингэж хэлж байгаа юм. Ер нь бол шатрат хоёр төрлийн золиос байна. Нэг нь бусад хүмүүсийн хийж байгаа золиос, тэгээд бусад бүх хүмүүс хийж байгаа золиос, нөгөөх нь миний золиос юм а. Тэгэхээр яг хөө мэдээж өөрөө ингэж хэлж байгаа ч гэсэн энэ бол үгний ортой байна. Машин хурц тоглолтууд бол гардаг аа. Тэгээ яг хуу одоо би та бүхэндээ тайлын ингээл өргүүдийг тайлбарлаад үзүүлэнгүүт та нарт ингэж тусаж магадгүй. Юу вэ гэхээр оо нэг амар ч юм харагдахгүй шттэ одоо мөхөр огшаа гэж те. Үгүй ээ. Яг хуу ингээд амар юм харагдахгүй гэж болно. Гэхдээ энэ хүн 10 тоглолтын 9 шийддэг. Оо тоглолт болгондөө яаж хийж байгаа шийддэг. Түүгээрээ алдартай одоо байгаад байгаа байхгүй да. Тэгэх тийм болохоор би аль болох олон үүрэг те дөрөв өмнөх дэлхийн аврагуудад би нэг үүрэг тайлбарлаж ирсэн бол одоо аль бол дөрөв үүргийг бол та бүхэн тайлбарлахыг одоо хичээе. За тийм байна. Тэгэд яг бай нэг товч нэг амжилтын зүйлийг ярихад 17 настай да те тухайн одоо лайта улсынхаа мастер цолыг авч ирсэн. Тэгээ 18 настай да яг зөвлөлт толбод улсын нийт ингээ томоор нь те олон олон улсуудын нийлбэр байгаа шүү дээ. Түүний бас цолыг аваад 21 настай да одоо их мастер гэдэг цолыг ол авч ирсэн. Гэтэл яг бай тухайн үед нөгөө их мастер цолын болцлыг бол хангайгүй гэж бол яригддаг. Харин дэлхийн шатрын холбооны хоорондоо ярилцаж хилэлцэж одоо үндсэн дээр мань хүнд бол их мастер цолыг бол 21 настайд бол өгж ирсэн. Ингээд 24 настай да дэлхийн тухайн үеийн дэлхийн хамгийн залуу одоо дэлхийн авар гэдэг цолонд бол зүү ёсоор бол хүрсэн байх нэ. Тэгэд үунийг нь дараа Гари Каспаров 22 настай дэ дэлхийн авраг болж энэ одоо рекордыг бол эвдэж байсан байх нь. За ер нь тухайн хүний зан характер өөрөө ямар байсан бэ? Амьдралынх нь ямар байсан бэ гэдэг би жоохон байж байгаад одоо ярий. Хэдүүлээ шууд өргөлөөгөө ер нь ол ороод явъя. За. Эхний өрөг 1960 онд Ботвинкиг нийт 12.5 8.5 оны харьцаатай одоо хоцсон нийт 21 тоглож тий дэлхийн аврагыг бол хоцсон. Тэгээд ихний өөрөг шууд ухраа таарад тайл бол одоо Ботвинкиг хожоод түүнээс хойш дөрөв дараалаад за юу лээ тав дараалаад тэнцсэн. Аа дөрөв дараалаад тэнцсэн баа. Тэгэхээр нэг хожоод дөрөв дараалаад тэнцээд тав дараалж тэнцсэн юм байна. Тэгээд одоо 6 дахь өрөг нь энэ орж ирч байгаа. За. Окей. Ингээд хэдүүлээ шууд өргөлөөгөө оръё. Би Ботвинки өргөөс эхлэе гэж бодлаа. Хүлгийг эргүүлье. Ягаад гэхээр тайл бол хараас тоглосон байна. За үдц сонирхцгой. C4 англ гараа орж ирж байна. Цагаан талаас Mor F6, Mor F3, G6. За ерөөхдөө
хар талаас бол их түгээмэл одоо тоглогддог байрлал бол орно. Орж ирж байна. Дээгийн хүү, цээгийн хүү алийг түрх гээд байгаа нь ойлгомжгүй те. Тухайн нөхцөл байдалд бодож байгаа нүх зоригтой байгаа. За D4. За одоо шууд цагаан талаас бол каталон хэлбэрийн байрлал ороод ирж байгаа. D4 нүүсэл бол энэ каталон хэлбэрийн байрлал одоо цагаан талаас орж ирж байна. Та бүхэнд бас нэршил нь хэрэгтэй байна. Ингээд D6. Хараас каталоны эсрэг хараас хуч хийн итгэг ийм байрлал авч байна. Морси 3, морди 7, сэлгээ E5. За хуч хийн итгэг E4. C6. За ерөнхийдөө ийшээ идээд идээд явчдаг. Тэгээд Бирс B6, Бирс B4, A5, A4 гэдэг цохилтуудыг хийн. Е шугамыг бол эзлэх санаатай. Иймэрхүү санаатай ер нь бол хар тоглоно чааш та. За Бирс B6. Тад хэлсэн шүү дээ та бүхэн. B4 лөө ороод цагааны шарлуусан хүү суларч өгдөг. За яагаад энэ хүү сулардаг вэ гэхээр тэмээ энэ игнэндээ гараагүй G руу гараад өгдсөн. G2 дээр байрлаж байгаа нөхцөл байдал Бирсний гамбит тоглож байгаа үед C4 буу хүү бол ерөнхийдөө жоохон суларч шах гад байдаг хандлагатай. За энэ хүрээнд явж гээд D5 байрлалыг төвийг битүүлэх зорилготой орсон. За CD Morsita. За ингээд өргөжлүүлээ. Мор E1. Цагаан талын хувьд за мор D3 руу гарч ирэх. За тэгээд шашлаад F4 руу гэж тоглох иймэрхүү үндсэн зорилготой явж байна. Тэмээ D7. За мор D3. Мор D3. Бирс D3. Тэргс C8. За ер нь бол гарааны хувьд бол хоёр тал хоёулаа төв авсан, боднуудаа гарсан, одоо ноёны аюулгүй болгосон. Яг л нөгөө бид бүхний ярьдаг гарааны алтан гурван дүрм гэдэг зүйлийг бол ашиглаад баримтлаад явж байна. Ингээ морди гурван, морди гурван тэргс C8. Тэргний хамгийн сайн буудал бол өөрөө онгорхой шугам байдаг. За тэр дундаа хэрвээ эсрэгтлийн хүүний игнэнд ороод ирвэл бүр сайн болж өгдөг. Энийг би өнгөрсөн одоо Боби Фишерийн үргээр одоо хичээлээр та бүхэнд бол тайлбарсан байгаа шүү дээ. За тэрэг би нэг. Тэрэг би нэг. Санаа нь B2-ыг хамгаалж байгаа тэмээг ой. Санаа нь B2-ыг хамгаалж байгаа тэмээг ерөөхдөө бол гаргах зорилготой нүсэн байна. Мор ааш. Мор ааш. Ямар нэгэн одоо цагаанаас F4 гэдэг цохилт давталхан орж ирэх үед идэж солилцсны дараа бид бүхний хар хөлийн тэмээ маш гоё ажилд одоо гарах ийм нөхцөл боломжтой нүж. За тэмээ E3, Бирс B4. Хэрвээ энэ хүү нөхцөл байдал дээр цагаан тал A3 нүгэвгүй л дээ. Хэрвээ A3 нүх юм бол B3 буудал сулраад сайхан бирсийг блок хийж тэ нүхсүвээр нь орж өглөө. Тэгээд цагааны харийн тоглолт бол ойлгомжтой ардаас нь тэрэг ороод нөгөө тэргийг гаргаж ирэх ийм одоо зориг төлөвлөгөө бол тавьчихсан явж байгаа. Ингээ Бирс E2. За. Тэргс C4 яг л орж ирж байна. Тэргс C1, Тэргс C8. Тэрэг А-аас C8. За ноён А2. За одоо хараас яах вэ? Би зүгээр яах вэ? Та бүхэн нэгэн лайв явьж байгаа юм чинь хараас та бүхэн ямар нүдлээ хөө? Оо дахиад 1000 төгрөгийн донейт өгсөн биз дээ, тэ? Баярлалаа. Төвшин гэд түүнээс өгсөн биш үү? Баярлалаа. Маш их баярлалаа. За та бүхэн хар уйсан бол маш энгийн. Одоо тэргүүд гарцсан, бирс гарцсан. За тиймээ болцсон мор одоо давталгаанд орох боломжтой. Ер нь тэгээд төвийн төлөө тоглоно шүү дээ. Төвийн задраа. Ер нь бид нар шатрын хувьд чааштай яаж тоглох уу гэдэг зүйлээ одоо харж хянахтай хүүний бүтцийг харах ёстой. Хүүний бүтцийг ер нь харахад төвийг хамгийн түрүүнд хар. Одоо тодорхойлох ёстой. Төв битүү байноу, задгай байноу, хах задгай байноу. А битүү байна. А тэгвэл бирсний зүгүүрээр тоглолт явагдана. Ноёны зүгүүрээр бас хоёр зүгүүрээр тоглолт явагдах нэ гэж шууд толгойн дотор хийх хэрэгтэй. Ингээд төв рүү цохилт өгөх бол бид бүхний одоо хамгийн түрүүнд толгойн дотор орж ирэх хэрэгтэй нүдлээ. За F5. За тэгсэн байна. F5 нүдлээсэн байна. ЕД. Уг нь бид бүхэн хүүгээр сайхан идмээр байна. Төвийг гой хүүгээр эзлэхмээр байна. А гэтэл H5 дээр бол морьсул байгаа. Дээрэс нь тэмээг ажиллагаанд оруулах үүднээс тэмээ F5 нүжээ. Идчээ. Ингээд тэрэг аник. Зяк.
Харин бүх боднууд ажилд орцсон байгаа. Одоо ямар шийдвэр гарах вэ? За F5, манайхан чи бүгдээрээ F5 гэж бичиж байна. Сайн байна. Одоо хар ямар шийдвэр гарах вэ? Та бүхнээс нэг хитгэн секунд харчих. Хитгэн секунд байр энэ байдлыг хараад ямар шийдвэр гаргахаа бодоорой. Яг Е4 гэдэг шинэ хөдөл орж ирж байна. За өргөжлүүл өргөжлүүл юм. За Ботюнкийн хувьд бол энэ дээр мор F4 нүсэн. Уу Ботюнкийн ээ. Тайлын хувьд мор F4. За ерөөсөө ингээл тоглолтын дээр яаж хийж байгаа л тактикийн шин чанартай одоо нүүдлүүдийг оруулад ирдэг. Бод өгөх, бод золиослох яаж хийж байгаа л оруулад ирдэг. Одоо энэ дээр бол яг чинь ихээр А хэрвээ цагаан тал энийг идэхгүй бол морь өөрөө маш гоё ажилд орчиж байгаа. За тэгэхээр Ботюник бол идсэн. GF EF. А хар талд бол тэмээ ухрах, тэмээ аадлаа өгдөг сонголтууд байна. За хэрвээ шууд тэмээ аадлаа өгөх юм бол Берс Атав тавиад энэ тэмээ барьчиж байгаа. Гарах гарц байхгүй. А үрд үнд нь бид нар цагааны ноёныг задлж өглөө. Дээрэс нь өөрийнхөө тэмээний шугамыг маш гоё хүчтэй нээж өглөө. За А тэгвэл нэг А3 гээд бид бүхний бирсийг асуугаад бирс урагшааны үхээр нь одоо идвэл яах юм те? Одоо нөгөө нэг тэмээг барих арга, тэмээг барих нүүдэл байхгүй. За хэрвээ ингэж ороод ирэх юм бол за тэмээ Е5 одоо нүүгээд урагшаага бод илүү бирс сожих гээд байна. Тэмээ F3 нүүх үед нь B6. За ингэж энэ тэмээ ялгаагүй баригдаж өгч байгаа. Тэгэхээр ямар ч тохиолдолд тэмээ А7 руу хүү идэх нь бол баригдаж өгч байгаа. Ингээд тэмээ хоошо D2 л ухрлаа. Ой, үгүй. А3 нүүгээгүй шууд ухрсан. Одоо Берс B2 үзье. За хэдүүлээ харъя. Яах гэж бод өгсөн бэ гэхээр хамгийн чухал зүйлс бол тэмээний хөлийг нээхийн тулд. Тэгээд C3 дээр цохилт үргэлжилж байгаа болохоор бод өгсөн байна. Одоо морийг идэх гээд байна. За мор одоо D1 нүүе гэж үзье. Тэгэх юм бол Берс E5 хүчтэй нүүдэл орж ирж байна. Нээж шалаад бод хожих гээ. А эсвэл бирси гэдэг чинь. Тэгэхээр мэдээж бирс Е5 идэн, тэмээ Е5 идэн. За одоо нээж шалаад тэ нээж шалаад тэмээг нь идэх санаатай байна. А эсвэл тэргийг идэх бодолтой байна. За энэ хүрээнд мор F4 гэдэг гинтийн эвгүй нүүдэл ол ороод ирж байгаа юм. Идлээ идлээ. Бирс B2 идлээ. C3-ийн мор идэх гээд байна. Ухарлаа. Ингээ бирс E5 нүлээ, идлээ, идлээ, тэрэг C4 идлээ, идлээ, тэрэг C1 нүлээ, идлээ, идлээ, F3. За. Ноён ухралаа, идлээ, идлээ, энэ байрлалыг хар тал хожлын одоо байрлал гэж тодорхойлсон. Угасаа энэ дуулаад идээд хоёр хүү илүү байдал үүсгэж байна. За. Тэгвэл Ботвиник яаж нүс юм бэ гэж. Бирс B2 идсэн дараа. Одоо энэ морийг хамгаалах ямар ч боломжгүй нөхцөл байдал үүсэж байгаа. Зя. Ингээд тэрэг А-аас Б1 бирс рүү атгасан. Зөрүүлээд тэргээ манай тэмээнд өгөх одоо үндсэн санаатай энэ нүдлийг хийсэн байна. Тэмээ Б1 идлээ. За, эди тэмээ Б1 идлээ, тэрэг Б1 идлээ. Одоо бирс нүх юм уу те. Тэхэр нь бирс Е6 шалаатай байна. За эсвэл тэмээ бэ нэг идлээ, тэрэг бэ нэг идлээ, бирс А3 нүх юм уу? Тэгвэл за за мөр нүх бас боломжтой байна. Гэх мэтлэн юмнууд бол байна. А харин тайл ямар шийдвэр гаргасан бэ гэхээр F3 дахиад хүүг өгж байгаа. Идлээ
F-ий. Тэрэг B2 F-ий. Ингээд ерөнхийдөө бод толтой нөхцөл байдал үүсэж байна. Гэхдээ дахиад дарамт орж ирсэн энэ дээр цагаан тал бол мэдээж хамгаална. Тэрэг B3 тавилаа. Одоо яах вэ гэхээр тэрэг D4 юу юм ийм байна. Очиж шууд идэж болохгүй. Тэргээр идлээ. Тэрэг C3 идэхээр тэрэг C3, тэрэг C3 идэхээр тэмээ C3 идээд энэ тэмээ чинь өөрөө бэрс гаргуулахгүй E1-ийг хяналтанд авцсан байна. За ер нь бол би энэ үргийг бол нэг дэлгэрэнгүй сайхан нарийн ягт тайлбарлахгүйгээр хурдтай тайлбарлачихъя. Миний хамгийн гол үзүүлэх одоо үнэхээр тайлбарламаар байгаа үүрэг энэний дараагийн үүрэг багхгүй юу? Тэгээд би нэг ингээд нэг 60 оны ямар ч үсэн үргийг нь тайлбарлачихъя гэдээ оруулцсан юм. За тийм болохоор жоохон хурдтай байв. Тэрэг дээр үү. Мэдээж тэмээ ухрала. Тэмээ E5 нэг удаадаа ноёнлоо дуг хийж өглөө. Ноён ухрала. Тэмээ F. Одоо ингээд ер нь тэгтээ энэ яагаад бас алдартай морины шидэ болсон бэ гэхээр та бүхэн би зүгээр тайлбарлая л да. Одоо өөрийнхөө бас харах үнцгийг хэлээ. Морийг идүүлээд идүүснээс хойш одоо ингээд 4 5 нүүдэл явчлаа тийм үү? За ингээд явчлаа. Одоо бараг 6 7 нүүдэл болчлоо. Дуллаа ингээд. Нийх буцаад шууд бодоо авах. Буцаад шууд одоо хожлийн байлаг шууд бод илүү болох, шууд мат хийх юу ч байхгүй байна. Тэр хүрээндээ энэ шидэ үн цэнтэй шидэ болж өгч юм. Ерөнхий өрнжөөгөө процесс дунд чаашлаад магадгүй 10 нүдлийн дараа ч юм уу те 8 9 нүдлийн дараа бод авах гэдгийг олцсон баг. Тэгэхээр мөн л адилхан энэ бол нягт нарийн урт хугацааны тооцоол бол яха аргагүй мөн гэж үзэгдэж. За тийм ээ F4 тэрглүүн хатгаж байна. За үндсэн өргөн дээр бол Ботвиник Морио 2 гэдэг идэд явсан байна. Тэгээд цагаан тал эндээс буцаа шууд бод илүү болчихож байгаа тэрэгс энийг. Хараарай. Морс энийг гэдэгт нь тэмээс энийг идэж байна. За тэр хүрээнд мор D4 идсэн тэрэг энийг гэдэг. Тэмээгээр хаалаа, тэмээ E4. Ингээд хүү илүү дээрэс нь дараастай, дарамттай мөн хоёр тэмээтэй. Энэ хоёр тэмээ гэдэг бол өөрөө маш том давуудлыг бол бид бүхэнд бол өгдөг шүү дээ тийм үү. Энэ дэлхийн хичээлэг бол би бас өмнө орцсон байгаа. Ингээ мори ёо тэмээгээ татсан. F4 зүгээр бас татлаа. За тэрэг бидлээ тэрэг тэмээ D5 хардал хүү илүү байрлал үүссэн. Дахиад одоо хүүгийн нэдэх боломж бол бүрдлээ. Ингээ тэмээс ёо C4. Аа тэмээ ёо очиж идэх гэж байна. Тэгэхээр цагаан тал ноён F2 орсон байж таараа. За нэг удаадаа шалаад ноён F2 дахин шалаад ноён хүй. За ноён F2 ороог واخ юм. Аа одоо яах гэж байгаа юм бэ гэхээр тэмээ E2 очиж идэхээр тэрэг E3 шалаад очиод идэж байна. Тэгэхээр хэрвээ энэ шийдвэрийг бол тайл яагаад ч гарахгүй аа учир нь идээд ноён F4 идэхэд энэ тэнцээ болох магадлал маш өндөр байна. Яагаад гэдгийг тайлбарлахад за энэ хүүтэй солиод за өөрийнхөө тэмээг D6-гийн хүүнээс солиход энийг гардаггүй хөлийн тэмээ. Одоо гардаггүй хөлийн тэмээтэй одоо тэмээ хүүтэй төгсгөлж нэрлэдэг. Яагаад тэгэхээр H1 буудлын бол цагаан буудлын байна. Харин бид бүхэнд хар хөлийн тэмээ байна. Тэгэхээр энэ тэнцээ болох магадлал маш өндөр. За бараг шууд тэнцээч гэж хэлэхэд бол хэлсдэггүй. Тэгэхээр энэ шийдвэр гаргалт руу орохгүй D5 нүсэн байна. Ноён F2 тэмээ H4-д дулаад ноён G2 нүгэд ноён D6 за би жоохон хурдтай үзүүлээ. Морж G3, тэмээ G3, тэмээ F4 идлээ идлээ. Одоо хожлын нөхцөл байдал бол үссэн байна. За лэптоп цэнгэн дууссан байх шүү. За. За ингэ бууж өгсөн байна. Ноён E3 одоо яаж хочих вэ гэхээр ноён E3 оронгууд нь ноён D2 тэ ингээд урагшаага шахаж яваад энэ байрлыг бол хожил болгоод үлдэнэ. За өчигдөр өстөө амар одоо хүчээ гаргаад ярьсан шүү дээ. Ингээл тайлбарлаа. Өнөөдөр жоохон тайван үүрэг тайлбарж явах чинь ээ. Би бас өөрийгөө анзаарсан чинь. За дараагийн үүрэг рүү шилжье. Одоо энэ үүргэн дээр жоохон акцент тавина. Яалтчгүй акцент тавина. Ерөнхийдөө та бүхэндээ би товч саяны нөхцөл байдлыг ярихад тайл бол тухайн жил тасархай 1960 онд 12.5 8.5 гэдэг бол энийг тасархай гэж үзнэ. Бүр илт давуу те дэлхийн амар болсон 1 жилийн хугацаанд. Тэгээ тухайн одоо 21 тоглолтсон өргөн дээр
21 үлэн дээр нь тайл бодыг шийдсэн. Тэгээ боддоо 1960 оны дэлхийн аваргын төлөөх тоглолт, дэлхийн аваргын тоглолт гэдэг чинь өөрөө тэр архта бод шийдэлд орж ирэхгүй. Дандаа байрлалын жижиг хүү илүү болох, жижиг буудлаар техник гэж хожих ийм хүмүүс байгаа шүү дээ. Тэгэхээр маш өндөр тооцоололттой хүний өөдөс юм шийднэ гэдэг бол айхтар шүү дээ. Одоо ингээ ярихаар ингээд нэг юм ингийн мэд сонсогдож байгаа ч гэсэн бид бүхэн өөрсдөө дээр толгуурлаа бодох хэрэгтэй. Би Монгол улсын хамгийн өндөр зэрэглэлтэй тамирчингийн өөдөөс бэрсээ шийдэж чадах билүү? Надаас тийм зориг гарах билүү? А ингэж бодох хэрэгтэй. Тэгээ яг бодит практик дээр бид нар тоглолтын дээр толгуурлаад хин ч ингэж одоо шийддэггүй байхгүй да. Тэгэхээр яалтчихгүй тухайн дэлхийн авраг өрнгөөр боднуудыг маш их шидэж, хожиж, тэнцээ олгохын тэнцээ олгосон. А үүгээрээ 1960 оны Ботвинникта халт тоглосон дэлхийн аваргын тоглолт нь одоо дэлхий дээрх дэлхийн аваргуудын халт тоглолтыг ингээд эренбилдгийм байл та. За тэр эренбилд ерөөдөө ихний топ 10 дотор орж өгч ордог гэж үздэг. Яагаад гэхээр 10гүй шүү дээ. Тэ? Бараг л бүх тоглолтын дээрээ бодог шидсэн болохоор За тэгээд ерөнхийдөө дэлхийн аварга болоод нэг жилийн дараа Ботвинникт буцаж алдаад тэгээ манай хүний шатрын карьер бол дуусаагүй тоглоод явсан. Дараагийн өргөлөө би орхосоо өмнө манай хүний жоохон зан характерыг ярих гэж бодлоо. Нэгэнт л би энэ дэлхийн аваргын талаар ярьж байгаа юм чинь. Амьдралынхаа хувьд жоохон итгэхгүй гэх юм уу те. Тим хүн байсан. Яг одоо нилэн одоо манай хүн бол тамхи татдаг. Тэгэл арх уудаг. Хизээний тэмцэн дээр үлээдэ ийм домок одоо домокч байхтай дам яриа байдаг. Тэмцэнийхээ өмнөх өдөр те 4 цаг хүртэл шоудж арх ууж явсан. Тэр тэмцэн нь одоо алдартай тэмцэн л болж таарад ийм дам яриа ол явсан байгаа байхгүй. Тэгээд иймэрхүү зүйлс бол манай хүнд бол харагддаг байсан. Тэр нь бол өөрийнх нь ялтчгүй сул тал. Тэгээд амьдралынх нь за барагтай бол хоол хийж чадахгүй те. Ер нь нэг тийм зөвхөн шатрыг бодож те. Одоо эндээ их хоббитэй ийм төрлийн хүн байсан гэж бол үзэгддэг. За тэгээд нэг дахиад нэг онцлог зүйл одоо ярихаас өмнө би өөрөө бодод инэ ч гэх юм. Ярихаас өмнө нэг онцлог зүйл бол хоёр их нэртэй. Юу лээ? Бүр гурван ч их нэртэй гэж яригддаг илүү дээ. Тийм байсан. Тэгээд за ерөнхийд бол амьдралын итвэхгүй зөвхөн шатраа боддог те. Шатартай их дуртай шат ийм хөө хүн байсан байна. Тэгээд окей. Ер нь бол иймэрхүү хүмүүсээс байж боломгүй их шидэ цохилтууд тий шатрын хувьд бол гарч ирэхийг үгүйсэхгүй байгаа байхгүй да. За одоо яг ингээд 100 тодорхойлж болохгүй шүү дээ. Иймэрхүү хүмүүсээс агрессив төрлийн шийдвэр гаргана гэж. Ерөнхийдөө тийм байсан юм болоо да гэж бол би бол үзэж байна. Ингээд дараагийн үүрэг бол яалтчгүй миний тайлбарламаар байгаа үүрэг байна. За эхлээ. Цагаанаас тайл энэ бол 1988 оны үрэг байна. E4, E5, M4, M6, тэмээс E4 Итали гараа явлаа. Ялангуяа манай шавнар үзэж байгаа бол те бид бүхний тоглолтод хэрэгтэй гараанд хэрэгтэй ийм үрэг явна. M6. За хоёр морины хамгаалалт хар талаас бол орж өгсөн байна. Ингээд D4. За яг уу сургалтын хувьд те бид бүхэн бол өөр одоо яг энэ олон нийтэд цацах видеон дээр яриад байх юм өөр одоо хувилбараар явна бид нар түүгээрээ тоглоод явна гэхдээ тухайн үед сэлгээ хийгээд за тэгээд тэмээ гарангуут нь B4, C4, D4 гэж дайрдаг за гээл маш олон хувилбарууд байдаг эсвэл шууд D4 гэдэг хувилбар байга за түүнээс сонгож хийсэн байна төвийг солилцохгүй гэж хартал бол хамгаалсан байна ингээд идлээ. За одоо морийта бол идэж болохгүй. Идээд тэмээ эвтлээ дулаад хэрвээ идэх юм бол бирстэнэ гэд идээд явчихна. За хэрвээ ийшээ идэх юм бол бирс очиж идээд за тэмээгээр идэх юм бол энэ хүсэл мороор идэх юм бол энэ хүүгний дэ. За ерөнхийдөө нэг иймэрхүү байрлал руу бол ороо явчихна. Анхаар талын хувьд бол мори ед рүү гэдэг сонголтыг бол хийсэн байна. За ингээл эхэлж байгаа юм да. Ингээ зүгээр байж болохгүй те. Мэ. Тэмээ эвтэл очиж шидчихэж байгаа хэрэг. За яг хөө мэдээж иймэрхүү тодорхой хэмжээний үргэлжлүү тухай үед байдаг байсан ч гэсэн ерөөсөө ингээл шууд пак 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 гэж явчихдаг. Шидэл.
алдах юмгүй шийдсэн амьдралтай хүн биш гэж. Уу яах вэ? Яг ч бас тэгж хэлж болохгүй л дээ. Би зүгээр эндлийн дүгүйлгээд сая хэлчихэж байгаа байхгүй юу? Түүнээс одоо энэ чинь өөр өөр юмнууд зөндөө байгаа байгаа. За ноён эвтлөө бирс дитав шидэд. За тэгээ морь өдөрөө. Хардаа шууд шидэд эхэлсэн. Энэ шийдвэрийг цагаан тал гаргахснараа нэгдүгürt хүү илүү болж гин. Хоёрдугаарт ноён сэлгээгүү болж гүч. За одоо ноён сэлгээгүү болсон юм чинь тайлд ямар хийнт шууд очиж байгаа вэ гэхээр жинхэнэ сайхан гал гарсан шидэнүүд гал гарсан нүүдлүүд орж ирэндээ гэж одоо бодогдож байгаа шүү дээ өөрт нь. Тэгээд нэг энэ а хоёр юу ихээр хардалаас тоглож байгаа нөхөр те тухай. Энэ бас өөрөө галзуу сайхан шидэж галзуу сайхан шийдвэрүүдээ гаргаж явдаг хүн байсан. Тэр тулдаа энэ үрэг бол домог болсон үрэг байхгүй юу? Бүр ингээд. Тэгээд энэ үрэгнээс үүсэх одоо нүүдлүүд нь шатрын бодлогонууд дээр шатаралттай бүр ингээд шатаралттай бодлого болж хувирж өгсөн. Ийм үрэг явах нэ. За тиймээ яадлаа. За ямар ч байсан сэлгээсэн. Би нэг зүйлийг хэлье. За жоохон байж агаад. D5 Бирс D3 Бирс D7 Тэрэг E1 Тэрэг F8 Морс C3 Ноён E8. За хар талын хувьд ноёныг төвийн хувь төв талдаа бэхлэлтэй одоо үүсгэж өгч байна. Төрүүн тань шийдвэр гаргалтыг харсан байх. Хүүгээс зөрсөн тий? Төвийг тодорхой хэмжээнд бэхлээд ноёныг төв рүү татсан. Төв тав. За тэгээд чаашлаад ноён C8 гээд ирэх нөхцөл боломж бүрдэж байгаа юм. За одоо л эхлэн дээ. Одоо эхлэнэ. Эхлэхээс өмнө би нэг зүйлийг та бүхэнд хэлье. Тайлын одоо энэ бод шидэж байгаа энэ комбинат одоо энэ үнээс хонш үргэлжлэх бүх зүйлс үндсэндээ нэг л агуулмжтай байсан. Тэрийг би энд ор бичиж өгсөн байна. Бид нар хамгийн сайн тактикийг хийхин тулд хамгийн сайн одоо комбинацыг шидэг хийхин тулд нэг л зүйл хийг бид нар умартаж мартаж болохгүй. Тэр бол стратеги. Хичнээн тайл боднуудаа шиддэг байсан ч гэсэн тайл бэлтгэл ажлыг маш сайн хангадаг байсан. Боднуудыг маш сайн авчирдаг байсан. Өөрийнхөө ноёныг аюулгүй болгодог байсан. Тэгжээ шиддэг байсан буюу стратегийг үргэлж өөрийнхөө тоглолтод агуулж явж хагаад дараа нь шийдвэр гаргалтыг хийдэг байсан. Энэ бол мартаж болохгүй зүйлс. Одоо би үүнтэй холбоотой та нарт сургамжтай зүйлсийг одоо гаргаж ирье. За энэ байна. А хөнгөн комбинац хэрхэн одоо бодох вэ гэж байгаа юм. Төрөө би комбинацийн талаар нэг тайлбарлаж өгсөн шүү дээ. Тэгэхээр одоо нэг хөлөгдөөр байрлалаа. За яг энэ бол бодлогын хувьд яриад байна. Байрлалын урлаг хамгийн түрүүнд томоор бүтцсэн байна. Миний ямар бод яг одоо итэхтэй байна? Ажиллагаатай байна? Сайн байна гэдгийг олж тодорхойлоод тэдгэрийн уялдаа холбоог ашиглах нь одоо бид нар үр ашигтай тэр комбинацийн олох нь шүү дээ. Үр ашигтай тэр комбинацийн бодлогыг. За ойлгосон байх. Комбинац хийхдээ бид нар ямар бод итэхтэй байна гэдгийг олж тодорхойлно гэдэг нь энэ нь шууд стратегийн ойлголттой нэгт уялдаатай орж ирж байгаа юм. За. Окей. Ойлгоцсон тий. Тэгэхээр тактикийн шийдвэр гаргалтууд үргэлж бодны ажиллагаатай байдлаас ургаж гарч ирдэг. Бодны ажиллагаатай байдал гэдэг бол өөрөө бидний байрлалын ойлголт, стратегийн ойлголт гэхгүй. Стратегийн үед боднуудаа ажилд оруулах, ноёны аюулгүй болох, нөгөө төвийг авах. За энэ ойлголтоо шууд уялдаатай эдгээрүүд байж ийж маш гоё комбинац, маш гоё тактикийн шийдвэр гаргалтууд гарч ирдэг шүү. За энийг би бүр ингээд онцлон та бүхэн тэмдэглэж хэлье. Ингээд чаашаа хэдүүлээ тоглолтыг бол өрнүүлмээр байна аа. За. Окей, тоглолт руу орлоо. Моржит. Моржит. Одоо эхэлж байна. Тимэсита. Мэдээж хар тал бол тимэжит ав ирж идэхгүй. Тимэжит ав эзнэрэ ноёныг нь хязгаарлаж өгөөд аль болох ингээд цөөлж өгж байгаа довтлох санаатай байгаа. Тэгээд угаасаа F4, F5 гэдэг довтлогоон бол цагаан талын хувьд бол байгаа. Тимэсит ав. А F2-ийн буудлаар шууд довтлж ийн ийш атак өгч ийн. Ингээл эхэлсэн байдаг юм да. Шууд үзүүлэх үү? Одоо та нар хариу над хэлэх үү? Юу гэж бодож байна? Моржитао. Моржитао. За эндээс цагаан ямар шийдвэр гаргалт хийх вэ? Нэг хэдхэн секунд та бүхэн өөрсдөө нэг харчих.
Мориедуру тэмээ еуро. За тайлан дээр ямар шийдвэр гаргасан бэ гэхээр бодсон. Ямар ч байсан энэ оюун төвд байгаа. Тэгэхээр би ер нь бол боднуудыг цөөлөх, байрлалыг жоохон задлах тэр нөхцөл байдлаас нь шийдвэр гаргана гэж нэгдүгээр үндэслэл орж ирж байгаа. Энэ хүрээнд Мориедуру. Хартал одоо жишээлбэл ингээд зүгээр идэх юм бол тэмээ Е3 гээд дараа нь D5 дээр цохолттой юм нөхцөл байдлууд бол үүснэ. За магадгүй шууд морь D5 дээр энд аттай нөхцөл байдал ч үүсэхийг үүсэхгүй. Ингээ харааны хувьд бол тэмээ F2 дулаад ноён Аашник морь Е4 мэдчихэ. Жохон гацалттай байгаа энэ ч одоо. За ноён тэмээ Е1 одоо хар дүн шүү дээ. Тэмээ F2 дулаад ноён оронгууд тэмээ Е1. Морь идэнгүүд тэрэг F1. За энэ шийдвэр гаргалтыг ингээд харангуут тухайн үед гайхаж байгаа байхгүй үнэхээр ингээд юу вэ хүүгээ сулгчихсан заяо тэгснээр ардаас нь цагаанаас ямар ч довтлогоо байх одоо байхгүй мэт харагдаж байгаа. Тэгэхээр тайлгийн хувьд юу гэж хэлэх гээд байх вэ нэгдэг одоо ингээд компьютерийн үнэлгээ хүртэл хийгээд хүмүүс ингээд тооцоолол хийгээд нэг бол хүмүүс материал илүү болохын төлөө нэг бол байрлал илүү болохын төлөө нэг бол бад моб одоо мат хийхин төлөө гэд гурван сонголтоос мат хийхин төлөө бодыг золиослох хүүг золиослох материал илүү болохын төлөө золиослох гэдэг энэ шийдвэр гаргалтуудыг маш их хийдэг байсан. Харин тайл юугаар онцлог вэ гэхээр тайлын бодны шидэ, тайлын шийдвэр гаргалтууд дандаа байрлалын илүү болох, боднуудын улам ажиллагаатай болох, стратегийн оюуныг сулруулах буюу стратегийн шин чанартай тактикийн шийдвэрүүдийг маш их хийдэг, одоо их хийдэг байснараа онцлог болж үүж байна. Оо, тэгэхээр та бүхэн ойлгосон бах те. Яагаад тайлын шийдвэр гаргалтууд амжилттай явсан бэ гэхээр стратегийн шин чанарыг нэгт агуулдаг байсан. Энэ хүрээнд одоо би тайлбарлахыг өнөөдөр хүссэн. Энэ хүрээнд тайлын одоо шийдвэр гаргалтуудыг та бүхэнд ойлгуулахыг хүсэж байгаа юм. Түүнээс ингээл тайлын би ингээл одоо бриллиант гэж нэрлэдэг дээ те. Иймэрхүү бүр ингээд галзуу галзуу өргүүд, шидсэн өргүүдийг сонгож үзүүлмээр байвч ер нь та бүхэндээ мэдлэг болох хүрээнд нэг гоё байх хүрээнд биш те. Стратегийн шин чанар агуулж тактикийг шийддэг шүү гэдгийг бол одоо би миний гол өгөх одоо санаа маань энд яваад байна л да. За ингээд байрлалыг тодорхойлсон чинь одоо D5 хүү сулралтай. H7 хүү сулралтай. Ноён төвд байгаа. Одоо хараарай тэмээ G5 нүсэн. Тэмээ G5. Тэгээд тэмээ рүү хатгаж өгөөд ардаас нь D5 үүдэх өөрийнх нь тэргийг гаргах. Амар энгийн ийм шийдвэр гаргалт. Гэтэл мэдээж энэ нүдлийг бол тооцоолсон морь B4. Сайн удал орж ирж байна. Шалтгаан юу вэ гэхээр F1 буудлын дээр мад байгаа юм. Тэгэхээр тайл бас энэ дээр нэг удаа хилдсэн байсан л та өөрийнх нь хилсэн үг. Би нэг амар бас шидэл агрессив төрлийн байдагтай биш. Миний өрсөлдөгч зөрүүлээд маш агрессив төрлийн нүүдлүүд, хурц нүүдлүүдийг хийж өгснөр энэ дундаас нөгөө нэг одоо өсто бриллиант одоо тоглоомчин бриллиант өргөгчин гарч ирээд байгаа маа гэж бол хэлээд байгаа юм. За тэгэхээр морь B4 бол сайн нүдэл орж ирсэн. Бэрс мада хамгаалаад ухрангууд нь морь C2. Хардаа шууд тэмээ эднэ гэд нүхт нь тэмээгээ татаагүй байх нь шүү дээ. Морь B4 нүгээд морь C2 идээд Е1-ийнхээ тэмээг хамгаалж өгсөн. Мэдээж тэр бэрс морийг идэж болохгүй F1 дээр мадтай. За ингээд ороод ирж байгаа байхгүй хардлаас. За одоо зөрүүлээ тайлын шийдвэр гаргалт орж ирнэ. Тэр юу вэ гэхээр Е6 нэг удаадаа брс Д6 нүхээр нь морь бета. За. Брс руу хатгаж гин бас С талаар руу ерөөхдөө давхар цохилтыг өргөнүүлж гин. А гитэл одоо жишээ нь хэдүүлээ жишээ авч үзье л да. За брс зүгээр Б6 нүсэн бай гэж бодъё те. За тэгэхээр чи энэ дээр ингээд за зүгээр бэрс C5 нүсэн бай гэж үтээ. За би бас жоохон хараад тахая. Шидэд, шидэд, ба ба ба. Энд шидэд, энд шидэд, им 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 байна. Е7 нүгэд, шидэд шалаад H5 ч гэсэн шалаа байгаа юм байна. За ерөнхийдөө морь орж өгснөхөө дараагаар тэрэг С1 гэдэг нүдэл харагдаж байна. Тэгээд морь одоо хайчих юм. Мэдхгүй тий асуудалд өртөж байна. Мад байхгүй хойно.
Тэгээ морь цухтангууд нь сийдл од ер ат шалаатай. За ийм үндсэн одоо хүрээнд морь бит ав орж өгсөн байна. Гэтэл хар талаас одоо нэг нюанстай нүдл орж ирж байгаа шүү. Одоо нэг нюанстай нүдл хараарай. Энэ бодлогон дээр байдаг шүү дээ манайхаа. Хар тал энэ дээр яах вэ гэд. Хар тал ямар шийдвэр гарах вэ гэд. Яг ийм бодлогод. Бир сиэта. Сайн нүдл. Энэ бүр ер нь сайн нүдлийг анхааруулга тэмдгээр тэмдэглэдэг. Харин энэ нүдл бол бүр хоёр анхааруулга тэмдэгтэй нүдл аахгүй. Маш сайн нүдл. Санаа юу вэ гэхээр идэж болохгүй. Тэрг F1 мадтай. За идэхгүй бол мана бирсэ гэдэг гээд байгаа. Тэ? Эсвэл тэмээ гэдэг гээд байгаа. За ингээд энэ одоо хизүү нөхцөл байдалд бол тайл орчиж байгаа байхгүй. Яг одоо эндээс. Тэгэхээр энэ хараас орж ирж байгаа шийдвэр гаргалт өөрөө нилээ нарийн одоо бас бодцсон нүдл орж иж байгаа. Тэгэхээр энэ бүхэн танаас өрнсөн бэ гэхээр тэмээси таваас эхэлж өрнж эхэлж байгаа юм. Нүлээ. Нүлээ. Тэмээжи тав гэтэл мор бэ дөрөв. Нууцлагдмал. Энийг бодож одоо жишээлбэл хар бол бодож олохыг хар эндээс бодож олж магадгүй байхгүй хар да. Мор язруугаад идэх акшнд хар эндээс мор бэ дөрөв нүдлийг бол олж магадгүй. А гэтэл цагаан тал энийг өөрөө бодож олно гэдэг чинь айгүй хэцүү асуудал болчихж байгаа юм. Эсрэгтлийнхаа өмнөөс нямт нүдлийг гаргаж ирнэ гэдэг. Тэгэхээр энийг тооцоолцсон байсан тайл явлаа. Дахиад хэлий. Мор бетав хар талаас ингэж орж ирэх нямт нүдлийг тооцоолцсон байна гэдэг бол асар хэцүү. Маш хэцүү. Гэтэл үүнийх нь эсрэг тайл өөрийнхөө нүхийг бол бэлдсэн байсан. Тэр нь аш дөрөв нүдл. Во. За энэ маш хүчтэй, маш гайхалтай нүдл орж ирж байгаа. Санаа юу вэ гэхээр Брс 2 очиж идэх юм бол морь цэдло дээр мадтай. Тэгэд одоо хардаа. Одоо өөр их нь Брсийг очиж идэх гээд байна. Санаа нь ноёно, ноёныхоо хөндгийг гаргацсан байгаа даа. Ноёныхоо хөндгийг гаргацсан. Тэгээ одоо хар тал асуудалд өртсөж байгаа хэрэг. Яах вэ гэдэг асуудал. Бирсийг идэх гээд байна. Тэгээ бирс уугасаа ганцхан үндэлтэй бирс G3. Тэхэр нь тэрэг дийнэг. Маш ингээ. Одоо ингээ хүн ингээд харахад амар ойлгомжтой юмнууд яваад байгаа байхгүй юу? Ойлгомжтой юмнууд. Гэхдээ ойлгомжтой одоо ин кимол тэх гээд байгаа юм байна. Ин кимол тэх гээд байгаа юм. Гэхдээ энэ байрлалыг ингэж мэдэрч хоёр талаас ингэж хитцүү динамик төрлийн байрлалыг хамгийн зөв зөв нүүдлүүдийг хийж авч явуулна гэдэг өөрөө адраматай асуудал болж хувирна. Аа энэ дээр бас нэг ийм төрлийн бодлогын төрөл орж ирж байна. За яах вэ? Тэрэг F2. Тэрэг F2. Одоо G2 дээр мадлуулах гээд байна. Дахиад хэцүү нөхцөл байдалд үүслээ. Одоо яах вэ? За та нар яах вэ? Тактикийн үргийг одоо би тайлыг яагаад хамгийн сүлд орсон бэхэд ийм хурц үргүүдийг тайлбарлах хэцүү байдаг л да. Яагаад тэгэхээр шууд ийм нүдлийг хийгээхээр ингэж байна. Энэ нь ийм санаатайгаа ингээд тайлбарлах юм бол амар энгийн мэт харагддаг. Тэгээ яг бодит үргийн ард энэ чинь өөрөө асуудалтай их одоо нюансууд орж ирж байгаа. Тэрийг нь гаргаж ирж, уулуургыг нь гаргаж ир тайлбарлах хамгийн хэцүү. Тэр үднээсээ би асуулт асуумаар байна. Одоо цагаан яах вэ? Бирс Е4 төрүн болохгүй шүү дээ. Морь цэдло дээр ацтай. Бирс Е4 гэд хэлсэн байна. Ер нь эндээс л эхэлж байгаа юм л да. Галзуу галзуу юмнууд. Эндээс Е6, Бирс Д6, Бирс морь бетав. Гэсэн чинь Бирс Е5. Аимшигтай нүдл. Аш 4-өөс чинь Бирс Ж3 те. Одоо дахиад энд ороод энд мадлах гээд байна. Зөрөөд нөгөө мадаа хамгаалаастай. Шалт авахгүй. Тэрэг дэ нэг тэрэг F2 гээд ороод ирсэн. Хүү идэн гинэ. Морс идэлөө гинэ. Бирс аш тав гинэ. За, сонголтуудыг харлаа. Хүү идэж болохгүй. Бирс G2 мадтай. За, морс идэлөө шалах юм бол буцаад ухраад идэж гинэ. Тэгээд тэргийг ч идэж болохгүй, тэмээг ч идэж болохгүй, мориг ч идэж болохгүй нөхцөл байдал үүсэж байна. За, бирс аш тав шална. J6 нүчнэ. Тэгээд G2-ийн мадыг яах вэ гэдэг асуудал бол одоо үүсчлээ шүү дээ.
Бир сааш 7 хоёр тэтлээ, жоо 2 маань. За ийм хитцүү нөхцөл байдлыг нас гаргалгаа. Одоо углуур бол цагаан тал олцсон байна. Тэрийг үзүүлээ. Энэ л одоо яалтчгүй тайлын шийдвэр гаргалт л та. Бир сайф 2. Бир сайф 2. Идсэн, тэмээгэр идсэн байна. Тэрэг D5. D8 дээр маттай. Энэ асуудлыг яах вэ? Бир сааш 4. Тэмээ H4. Тэмээ H4. Мерсид ло шалаад, ноён хоор нь тэрэг F5 шалаад, энэ ерөнхийдөө хожлын байдал үүсчихлээ. Тэгэхээр хардаа амар энгийн бүр ингээд та нар амар өндөр хүлээлттэй байгаагүй шүү дээ, тэ? Одоо ингээд амар шийдвэр гаргалт хийхэндээ гээд энэ нэг эвгүй нюанстай шийдвэр гаргалтуудыг эртнээс эхэлж тооцоолно гэдэг л өөрөө хэцүү. Тэгснэ одоо би яг гол санаагаа хэлээ заяа. Шуудрсан хувилбар хамгийн амархан байдаг. Одоо ингээд өмнөх хичээлүүдээр 15 нүүдэл, 10 нүүдэл тооцооллоо гэл ингээд яарсан те. Тэр нь дандаа юм шуудрсан нөхцөл байдал байсан байхгүй. Ингүүл тэгнэ, ингүүл ингэн гэд маш ойлгомжтой явж ирсэн. Харин ямар комбинац бас хамгийн хэцүү байдаг вэ гэхээр ямар шийдвэр гаргалтууд хамгийн хэцүү байдг вэхэр шуудраагүй шийдвэр гаргалт. Боёо хүлээсэн, цохиж явж байгаа л огцом хүлээсэн. Дайрч явж байгаа л хүлээсэн, харсан, азансан. Ийм одоо комбинацийн төрлүүд маш хэцүү байж өгдөг. Энийг би хэлэх гээд байна. Энэ шийдвэр гаргалтуудыг тайлх хийдэг байсан. Одоо ингэж явж байгаа л амар энгийн байдал. Одоо эндээс дахиад шуудраал, морь идэл, ингээл дайраал явах юмнууд байхгүй байгаа хгүй. Зүгээр энгийн. Энгийн бодоо гаргачих. Энэ нүүдэл айгүй хэцүү. Морь нүүлээ зүгээр энгийн бэрсээ татлаа. Шууд дайрсан юм байхгүй байгаа сте. Энгийн бэрсээ татлаа. Морь орлоо. За одоо харин тодорхой хэмжээний шуудралууд орж ирж байна. Эндээс эхлээд нюансууд орж ирж байна. Нүүлээ H4 энгийн нүүдэл. Энэ H4 маш энгийн нүүдэл байхгүй юу? Иймэрхүү нүүдлүүдийг олж хийх гэдэг өөрөө асар хэцүү. За хар талан ч гэсэн маш сайн тоглосон энэ өргөн дээр хүчтэй нүүдлүүдийг бол хийж цагаанаас бол нарийн гаргалгаануудыг шаардсан. Ингээ бирс G3. Бирс G3. Тэрэг D1. Тэрэг F2. Шидлээ эдэнгүүт нь тэрэг дээр таа. Бирсээр эдэж болохгүй шүү дээ манайхаа. Бирсээр эдээд энэ шалах юм байхгүй. Мор сэдл сэдл шалаад ноён F8 орохт нь E7 цодлоод бирс гарчиж байгаа. За. Тэгэхээр бирс мөнхийн сэдл одоор уяатай. Ингээд энэ юм дээр маданд орсон цагаан тал хүч илүү болоод энэ үрэг бол тайл хожиж чадлаа. За, ерөнхийдөө бол нэг юм хэлий. Эсрэг тоглож байгаа хүн бол Миллер гэдэг хүн байна. За, би бол энэ хүнийг бол яг сайн танихгүй. Миллер гэдэг ерөнхийдөө рейтинг гэж бичигдээгүй байна. Гэхдээ яг тухайн үеийн бол ядоо энэ хийж байгаа нүүдлүүдээс нь харахад бол бас л их мастер цолтой хүн л байна гэж би хэлж байна. Одоо харахаар байна хардлыг бол. Тэгээд нэг юм хэлээ. Тайл юугаар онцлог үйсэн бэ гэхээр нүүдлүүд нь ингэж амар одоо энэ үргийг харахад бас л босод эхлэн аваргуудын хийдгэл шийдвэр гаргалтууд мэт харагдаж байгаа. А харин одоо өмнөх үргийг ч гэсэн харахад босод эхлэн аваргуудын хийх л шийдвэр мэт харагдаж байгаа. Гэхдээ тайлын онцлог юу гэхээр би түрүүн хэлсэн 10 өргөөс 9-ийг нь шийддэг байхгүй. Тэгээд би ингээд бүх одоо ингээд 10 өргийг жигсаагаад 70 он 60 он тоглосон 10 өргийг жигсаали. Зүгээр ингээд санамсаргүй байлаа. 9 шийдсэн. Тэгэхээр та бүхэн өөрсдөө хайгаад үзээрэй. Михаил Тайл гэж хангууд дандаа шийдсэн өргүүд байна. Тэгэхээр бүх тоглолтондоо шидэг агуулна гэдэг үгээрэл онцлог байсан байхгүй. Ингээд маш одоо өвчтөрийн хичээл бол ингээд амар өндөр амбицтай явсан тийм. Ингээд өндөр акценттэй бас явсан. Өнөөдөр ингээд жоохон дараахан явчих тий. За дэлхийн аварга Михаил одоо Нехемиевич Тайл гэдэг хүн бол ийм хүн байна. Тэгээд би нэг зөвлөгөө өгөөд тэгээд тайлын шийдвэр гаргалт тайлын хэлсэн үгээр энэ хүү хичээлийг бол дуусгая. За. Комбинат одоо тэгвэл зөвлөгөө гэдэг нь хамгийн доод талын асуулттай холбоотой байхгүй. Тактикийн чадварыг бид нар хэрхэн ахиулах вэ гэж. Тактикийн чадвар бол цэвэр тооцооллын чадвар. Тэгэхээр энэхүү чадварыг ахиулахдаа бид бүхэн бодлого их бодох хэрэгтэй. Нэгдүгüрт хамгийн их бодлого бодох хэрэгтэй. Хоёрдугаарт яах вэ гэхээр тоглолт хийгээд тоглолт хийхдээ уртын өрөг тоглох хэрэгтэй. Уртын өргөн дээр маш сайн тооцоолж өөрийнхөө бодох чадварыг бүгднийг нь гаргахын төлөө тэмцэж тоглох хэрэгтэй. Гуравдугаарт албаар хурц байрлал тавьжгаад
хоёр талаас тоолох хэрэгтэй. Албаа хурц, алаантай хитаантай байрлал тавьж аваад. Тэгээд дөрөвдүгээрт гараагаа сонгож тоглохдоо хурц төрлийн гараануудыг тоглох хэрэгтэй. Сицилийн драгон ч гэдэг юм уу. Гэхдээ Сицилийн бүх хөвлөрд хурцтай орно. Гих маягчлан бид нар тактикийн чадварыг өсгөдөг юм аа. За тэгвэл бодлого бодохтой холбоотой би нэг зөвлөмжийг төрүүлсэн шүү дээ. Комбинацийг бид нар хийхдээ ямар боднууд ажиллагаатай байна гэдгийг харж байгаа шийдвэр гаргах хэрэгтэй юм байна гэж. Тэгэхээр комбинац ингээ хүндрээд явна. Энэ бол нэг 2 3 4 нүүдэл дээр хийгддэг одоо шин чанарын зүйлсүүд байна. Одоо зөвлөмж байна. А гэтэл комбинац 5 6 нүүдэл болоод ирвэл яах вэ гэж. Хүндрэх үйл явц. За энийг би гаргаад ирсэн байна. Та бүхэнд бэлдсэн байсан. Тоглолттой илүү ойрволж тамирчнаас илүү бодит шинжилгээ шийдвэр гаргахад үйлдэлийг шаарддаг аа. Ерөнхийдөө тэгээд бодлого хүндрэхэд ирвэл хүүхдүүд ч байна, насан туршид ч байна, бодлого нэх ингээ бодхоо болгож ирхэлдэг. Тэгэхээр тиймээс анхнаас нь бодлого зөв бодох дадал хэвшил суулгах хэрэгтэй. Өөртөө арга хэл, арга байрлал. Тэр нь юу вэ гэхээр нөгөө нэг бодны ажиллагаатай байрлал гэдэг зүйлийг л толгоондоо суулгах хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр стратегийн шин чанаруудыг одоо чадрыг өөртөө суулгахснараа бид нар тактикийн чадвар буцаж өгч ирхэлдэг. Ингээд үүний дараа тэгвэл бодлого хүндрэхэд би ямар зөвлөмж өгөх юм бэ гэж та нарт үндсэндээ 3 зөвлөмж өгье. 1. За бодлого хүндрэх үед яг одоо ажил хийж буй бодыг олж тодорхойлж ирсэн. Тийм биз? Түрүүн би хичээл эхлэхээ өмнө бодлого хөнгөн хэлбэрийн комбинац яаж болох вэ гэхээр ажиллагаатай боднуудыг олж тодорхойл гэсэн. Харин одоо ажилд орох боломжтой боднуудыг олж тодорхойл гэж байгаа юм. Тайлын хувьд түрүүний өргөл рүү харахад А1-ийн тэрэг нэх ажилд орох боломжгүй тул хамгийн сүүлд ажилд ороод дээд амьдар мадны занл хийлээ гаргаж ирж байгаа юм. Тэгэхээр бүх боднуудаа ашиглаа. Одоо ажиллагаатай байгаа бод магадгүй ажилгүй байгаа одоо ажиллагаатай бодыг ашиглахаас гадна ажилгүй байгаа бодыг нэмэлтээр гаргаж ирж байгаа. 2. Бодлого хөнгөн үед талбарын тодорхой нэг хэсэгт харж ирсэн. За. Ноёны хэсэгт харлаа, шидэ хийлээ, паг хожлоо. Энэ бол одоо манай насан туршид үзэж байгаа бол бидний одоо хийж байгаа нөхцөл байдал аахгүй. Тодорхой нэг хэсэг байна, тэр хэсэгт шидэд хожоод байгаа. Харин бодлого хүндрэх үед шатрын хөлөг, шатрын бордоо тэр жигээр нь хараа. Тэр жигээр нь хараад тоглох юм бол тэр жигээр нь тооцоолж харах юм бол бид нар тэр хүндэрсэн хэлбэрийн комбинацийг олох боломжтой гэж. Энэ төрлийн шийдвэр гаргалтыг харах боломжтой. 3 дугаарт бодлого хөнгөн үед том золиос их хийгдэж хождог бол бодлого хөнгөн үед те бэрсэн шийдэд 2 нүдэл ямаад, бэрсэн шийдэд 4 нүдэл ямаад гэж боддог бол хүндэрсэн үед аль болох тоглолттой илүү ойр болно гэсэн шүү дээ. Энэ нь жижигхэн хүү золиослох, жижигхэн байрлалын илүү болох тэр нөхцөл байдал үүсдэг юм аа гэж хэлээд байгаа. За ингээд би саяны хэлсэн зүйлийг харахад энэ байрлал дээр цагаан тал амар том шийдвэр гаргалт гаргаагүй ч гэсэн жижиг хүүг золиослоод түн дээрээ тулгуурласан зүйлсүүд явж эхэлж байгаа. Энэ л тоглолттой илүү ойр болж байна л гэдэг санааг илэрхийлээд байгаа байхгүй. За тийм байна. Ингээд энхүү зөвлөмжөөр би одоо та бүхэнд бэлдэж өнөөдөр хүргэж өгье гэж бол шийдсэн байлаа. Нэмэлтээр одоо нэг үг хэлээд тайлын одоо хичээлийг энэ үрээ дуусгая. За тайл бол юу гэж хэлсэн байсан бэ гэхээр Фишер бол тухайн үед Prodigy гэж яригддаг тий. Маш юм гоц авьяастай хүн болгон Фишерээс ингээл айдагч гэдэг юм уу тийм нөхцөл байдалтай байсан. А тайл бол юу гэж хэлсэн бэ гэхээр оо тэгэл та нар нэг тэгэл айгаад байх нэг шаардлага байхгүй шүү дээ. Тэ? Fisher of Fisher а харин морь бол морь юм шүү гэж хэлж байгаа юм. Санаа нь юу вэ гэхээр амар энгийн үг мөртлөө маш өндөр философиг агуулж хэлээд байгаа. Бид бүхэнд адилхан 8 хүн, адилхан 8 дүрс өгөгдсөн байна. Тэгэхээр хинээс ч битгий ээ. Эдгэрийг л чи сайн ашигла, эдгэрийг л сайн менеж хий, сайн удирд. Тэгэх юм бол чи хинтэйч тоглож чадна шүү дээ гэж хэлсэн. За тэгэхээр өнөөдрийн хичээлийг энэ хүрээд өндөрлж байна. Тайлын хэлсүг Fisher old Fisher мор бол мор юм шүү гэж. За өнөөдрийн хичээлийг дуусгаж байна. За окей. Энэ хүрээд өндөрлөе. Тэгээд маргааш бол би өнөөгийн дэлхийн аварга, одоо цагийн дэлхийн аварга Магнус дээр ярих юм их байна. Яриа дуусганда. За бака. Хичээлдээ анхааралтай суусан та бүхэндээ баярлалаа. Тэгээд таалагдсан бол комент сэтгэгдэл те лайк, шеэр, чаасан одоо цаашин сайн түгээгээд өгөөрэй. За бака.